Одоо чинь манай одоо байгаа хэрэгжиж байгаа татврын хууль, татвартай холбоотой хуулиуд бол ингээд хүнийг нэг цаг чөлбөмөр эрхэлсэн, нэг удаагийн ажил хийсэн ч тэр, нэг хоног ажил хийсэн ч тэр ингээд хоолны мөнгө өгсөн ч тэр, авсан ч тэр, унааны мөнгө өгсөн ч тэр, одоо төлшний мөнгө өгсөн ч тэр, нүүрсний мөнгө өгсөн ч тэр бүгднгээс нь татвар авдаг давхар нийгмийн даатгалын шимтгэл авдаг нэг ийм л тогтолцоо байгаа шүү дээ. Тэгээ бид нэр ингээд бүгднгээс нь яаж хуу амх уу гэдэг нь юм бодлоготой гэсэн үг. Жишээ нь одоо нийгмийн даатгалын шимтгэл аж ахуйн нэгжээс хувь хүнээс 11.5, аж ахуйн нэгжээс 10.5. Хувь амын орлогын төр 10, нөөт 10, аж ахуйн нэгжийн орлогын татвар 10, нийслэл худалдаа авалтын татвар 2%. Ингээд нэмц 1% байсан нь. Тэгээ нэмэх нь инфляц гэдэг. Ингээд иргэдийн бодиттой авж байгаа бодит орлогчин өөрөө орлого болж ингээд очих нь багасаад байгаа учраас энэ юмнуудыг бид нэр зайлшгүй хэлцэх хэрэгтэй маа. Нэгдүгээр машины татвар, торгуул, хураамж гэдэг ингээд төлж болох бүх юм, хураатгаж болох бүх юм ингээд татвар болчиход байгаа. Тэгэд одоо чинь энэ татврын багц хуулиудад энэ олон хуулиудыг харахаар нэг удаагийн шинжтэй ажил, нэг удаагийн шинжтэй хийж гүйцэтгэл, нэг өдөр ажил хийсэн оюутан гэдгээс одоо ямар нэгэн байдлаар ингээд татвараас хөнгөлсөн чөлөөс юм байхгүй байгаа. Одоо энэ сууж байгаа сангийн яамныхан бодвол бүгдээрээ л гадаад дотоод ихтэй сурвалт өгсөн байлгүй дээ. Та нар оюутан байхдаа гадаадд хөдөлмөр эрхэлж байсан байлгүй дээ. Хичээлийн бус цагаар тэгжил амьдарч ахуйгаа авч явж исэн байх. Гэтэл өнөөдөр нэг оюутан Монгол улсад хичээлийн бус цагаар ажил хийсний төлөө бүтэн татвар төлж байгаа. Одоо ч энэ бодвол энэ сангийн яамнаас Америкт сурж байгаа оюутнууд байж л байгаа үлгүй. Монгол улсад өнөөдөр цагийн хөдөлмөр эрхлэх тухай ойлголт байхгүй. Ийм эрх зүйн зохицуулалт байхгүй. Шууд зөвхөн хувь амын орлогын татварыг авахгүйгээр бүх татвар шимтгэлийн бүгдийг авчдаг. Шинэ ийм юмнуудэр манай сангийн яам ямар бодлоготой байгаа юм бэ? 2028 онд Монгол улсад 1.5 сая ажиллах хүч бий болно гэж бичсэн байгаа энэ ном дээр. 1.5 сая ажиллах хүчийг бид нар одооноос бэлтгэх ёстой юм. Тэхийн тулд оюутан залуучуудын хөдөлмөр эрхлэх боломжийг нээж өгөх ёстой. Оюутны хөдөлмөр эрх зүйн орчныг бий болгож өгөх ёстой. Хичээлийн бус цагаараа ажил хийж байгаа оюутнуудаас зөвхөн хувь амын орлогонд албан тутмын лав. Тэр нийгмийн даатгалын шимтгэл компаниас төлж байгаа энэ бүгдийг болох хэрэгтэй. Ариун зай өгчнөө байхгүй. Хоёрхан юм байгаа. Хөдөлмөрийн тухай хууль дээр чинь нэг заалт байгаа. Тэр засгийн газрын хөтөлбөр дээр нэгэн заалт байгаа. Одоо өнөөдөр та нар гараад асуугаар зөвхөн GS юм уу сэвд ажил хийж байгаа оюутан нийгмийн даатгалын шимтгэл давхар төлж байгаа. Давхар төлж байгаа. Компани үрэл төлж байгаа. Тэгээд ганцхан өдөр ажил хийсэн оюутан өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэл давхар төлж байгаа. Энэ аж ахуйн нэгжтэй дахиад дарамт учруулж байгаа. Аж ахуйн нэгжүүдэд дахиад дарамт учруулж байгаа. Тэгэхээр би хэлье. Би оюутны хөдөлмөр эрхлэлийн дэмжих хуулийг санаачилсан байгаа. Манай олон гишүүд дэмжиж байгаа. Үүн дээр Минцайхан сайдаа та болохгүй бүтгүү гэдэг битгий санал хэлдээрэй. Яг бол бид 1.5 сая ажиллах хүчийг одооноос бэлтгэх ёстой байхгүй да. Оюутан байхдаа хөдөлмөр эрхэлж байсан хүмүүс ажлын байранда хамгийн үнэнч ажилтан болдог. Хамгийн сайн ажилтан болдог. Энэ орон зайг өнөөдөр бид хийж өгөөгүй. Тэгэхээр нэг удаагийн шинжтэй үйл ажиллагаанаас зуны амралтаар ажил хийсэн оюутнуудаас нийгмийн даатгалын шимтгэл компанид ч тэр хувь хүнд ч битгий 50. Энэ чинь татврын дарамт. Ажил. За загжмын Минцайхан сайд хариулъя. За шижир гишүүний асуултанд хариулъя. Яг нөгөө нэг удаагийн шинжтэй гүйцэтгэх ажлууд дээр татвар төлөд байна гэж. За энэ дээр бол нөгөө татрын хилцүүлгийн явцад ийм саналуд бол ихэрсэн билээ. Аж ахуйн нэгж иргэдээс. Гэтэ бид нар энэ татрын багц хуулийн өөрчлөлтөөрөө оруулж ирье. Энэ суурьаар нь. Түүнээс ш одоо юу гэдэг оюутны хөдөлмөр эрхлэлч гэдэг юм уу насгүй ус мэрэгжлээс хамаарсан тийм ялгаатай татвар бол байж болохгүй л да. Зүгээр хөдөлмөрийн тухай хуулийн 66 тэр бүхэлдээ нөгөө цагийн ажлын нөгөө бүтэн биш ажлын эрх зүйн орчныг тодорхойлцсон байт юм байна. Тэгэхээр та бас тэрийг бас хараараа би ч бас харъя. Хоёулаа энэ дээр одоо тэгээд цаашдаа ямар өөрчлөлт хийх тал дээр бол одоо хамтраад явахд бол асуудал байхгүй. Гол нь энэ удаагийн өргөн барьсан хууль бол би түрүүн
Таны бас асуулт нариулалд хэлж ирсэн. Богино хугацаанд бизнес эдийн засаг болон хөдөлмөр эрхэлж байгаа иргэдэд дэмжихэд ямар бодиттой дэмжлэг нь байж болох вэ гэдгийг татврын нэмэлт хуулиар өргөн барьж байгаа. Хилцүүлгийн явцад гарсан маш олон саналууд байгаа. Нэмэгдсэн үртгийн албан татвартай холбоотой маш олон хэрэгтэй залтууд байгаа. Эдгээр бүгдийг бид нар нэгтгэхэд татврын багц хуулиараа засгийн газар өргөн барина.